Шууд дамжуулалтын ивент тгэгч Enios. Япон машин, Япон технологи. Өнгөрсөн Улаанбаатарын хотод даамнг авсан Будапешт, Тбилиси, Екатеринбургийн хотуудын хурлын даалтаа Дэлхийн залуучдын аварга хурлын даалт олон улсын хэмжээний маалтарган Баатар нар засаг. За одоо олон жил барилдж штэ Катрина Мэн 0 оны нөгөө Дэлхийн жудогийн 90 оны цагаан морин жил төрсөн том армийн төлөөлөгчдийн нэг бол Катрина Мэнс 33 үрсэн байна. Өнгөрсөн оны Ташкентийн дэлхийн аваргад нэвт явсан одоо Катрина Мэнс дэлхийн аваргаас мөнгө медаль авч таамаг эвдэж одоо олон жилийн хөдөлмөрөө өнлүүлж бөмбөрцөх нэрээр дансаасан тамирчин бол Катрина Мэнс. За өнгөрсөн оны Ташкентийн дэлхийн аваргад Мэнзиг бол финалч гэж бол бас тооцоолоог үлдэ. За хамруу орж гэсэн уусаар зөрөө дуусаар тэмэрсэн зөрөө ицсэн итэг нь болтолсон а даазраа зөвхөн дөрөнгөсөн мордсон мордо апа базарын байлгүй ах вэ мордо шидсэн гарцаа авахгүй манай ууны базар юм. Цаар яб мордоч гişгэ шидчихэж байгаа тэр гой мордоч гişгэ шидээд их гой базар явлаа гой ш мэдэрлээ манай нар зэсгэв. За үндсэн зүүнээсээ гэж баруулгаа өрдөг Катрина Мэнц үндсэн зүүндээ хөмрөө ухтаа дохоотой ачаатай тэгээд үндсэн зүүнээсээ баруун лугаа ингэж Мензи хөвд үрдэг. За манай нар дэсгэвд бол баруун ухтаатай хөмрөөтэй итээтэй жигэтэй мордотой шидэтэй өмсөөтэй хавраатай үндсэн баруунаасаа зүүн рүүгээ үрдэг Гамбатарын нар дэсэг. Гран при гран сламд Катрина Мэнц түрүүлж үзээгүй юм шүү дээ. Ийм хүн л одоо нодлынгийн дэлхийн аваргаас явсаар ам байгаа дэлхийн аваргаас мөнгө медаль авсан Катрина Мэнц. Туршлагатай л да санаатай бас. За одоо апа наасан а баруунаалт. Одоо үнсэн зүүн зүгэл дарах асуудал шүү дээ. За өмсөлтөө зүүн өмсөн Мэнц. За одоо хөвтөгөөс ажилламаар байна да. За дэлхийн аварга олимпик хөрлөмдөө Дэлхийн аваргын алтан хүрлэмдэлд Аривны Мкотын урамтсаг гэдэг нь бол дэлхийн 48 төдийгүй одоо дэлхийн нэг оцоо хевтэй хөрлөмдөлд гагцсан ийм нэгэн гагталтай аварга байлаа. Юу төлөө одоо урамтсаг гэгчээгээ залгаж гарч ирсэн бэлээ. Навшиг хүртэнэ гэж байд юм да. Одоо хевтэд одоо сайжрахал ёстой. Ийм нэгэн гагталтай аваргыг залгаж одоо нарцсаг пасгойр гарч ирсэн. Өшөөл одоо хевтэд ийм сайжрал босоогоос хевт нөгөө л яриад идэг босоогоос итэгэн залгасыг л өшөөл одоо мэдээж урнагийн хэмжээнд түрэгд бол хололдоо дутуу дэр бол ойлгомжтой зүйл шудраг хэлгээд нэ оза хевтэ хөрлөнд уран цэсгийн хэмжээнд түрэгд бол хол баасгүй нарансгүй хоёрын хувьд бол а гэхдээ сайжрах хэрэгтэй байна босоогоос итэгэн залгаас дээр өшөөл илүү одоо хевтэ хөрлөнд сайжрал хэрэгтэй байна. Одоо шинэ уран цэг байсан бол мензик бол бас хевтэд бол үсэхгүй шүү дээ зүгээр л янзлагараа л янзлна яаж хийж байгаа л янзлна мензик болоод. За ингэж опа ингэж баруунаас зүүн рүүгээ зоож гэж үрдэг нардсгэв яг тэргээ хэлээ. За энэ сард Тбилиси ихт болоод яг ингэж энэ баруунаас зүүн рүүгээ зоож гэж үрэгэрэ Тбилиси ихт болоод төрөл авсан нардсаг. Одоо ялах юм бол хоёр ихт болоод дараалан хүрл авах гээд байна. За баруун утгад өвдөглөө баруун утгад дууссан. Цаг руугаа арч байна. Болоогүй 75 секунд цаг дуусах яагаадгүй шүү дээ. Болоогүй байна. Одоо зүгээр хяналтаа алдахгүй. Барсны барилдаанд хийх асуудал шүү дээ. Зүүн айн зүг дарахад дуусах юм бол та ингэж үнс зүүнээс баруун руугаа өрдөг юм аа гэтрэнэ мэнц. За сармат таа. А? За шүүгч босгочлоо. Согсон шүүгч. За зүүн айц үгэл дармаар байна да. Зүүн шилдүүлдэг буруудлаа чийсэн тэр зүүн шилдүүлдэг буруудын шүү. Зүүн шилдүүлэх юм бол тэр зүүн хөмрөө утгаа ачаа дохоон орж ирнэ. Аа нэ одоо зүүн айц аа энэ зүүн айц зүүн айц үгэл даргад ажиллагаагүй болчихно штэ мэнс. Аа энэ орилт аа баруун наас дээддик баруун ангууд дагуулад нэг баруун нарц баруун ангууд тэлзүр алдаа дагуулад баруун даа суугаад өрсөн мэнз үндсэн үрэг хэлсэн. Аа яг энэ барил та. За датаад. Аа. Гар датаад дээр нь туссан.
За харин шүүгч босчлаа. 23 босоод ирсэн 23 секунд. Үлдлээ. За дэмжигчийн гамбатын болдоод гэдэг хэлж штэ зүгээр ингэр аваад хэрэггүй ээ хэрэггүй зүгээр ирсэн зүүн айц үнүдсэн мензин зүүн айц үгэл дараал гэдгийг хэлж байна. Яруус өөр ингэрийн барьцур шунаад хэрэггүй. Одоо зүгээр мензин үнсэн зүүн айц үг дараад л тэгэл ажилгүй болоод дуусчих гээд байна. Тайм л байна да. Одоо нэг бие удуулч бас манай наралцаг бусдад олчихсан үндэ. Аа. Ий солгоо шилдүүлээ утгуулдаг дээр дээр дээр. Яа яа тэр баруун солгоо утга яасан юм гэрж байна. Зуун цог дарахгүй байдаг. Хоёр дахь тоо уул ирлээ. 14 секунд бас юм юм болж та 14 секунд энэ. За зү дахиад тулгаа авчлаа. Зэр нь уушин дараад хөдрөө дэвтүүлсэн аа. За урд нь гүчгэд оп авнаа шийдсэн. Бэ уун чидэд хоёр дахь базраа юу. Сая уулын дээрээс шилжчихлээ штэ. Матай төхөний ард байв уу да сая. Зя цаг туссан өнгөрөөд туссан ингээд илүү байла. Өнөөдрийн юм бол илүү байла, илүү байла. Сайн ингээд 2 их тулга Тэвлис Анталь ягсан 2 их тулга дараалаад хитгэн онгийн зайтай 2 их тулгаас бүр давлаа. Ганбаатар нарад цаг алдрын спорт руу төмөн шууд компани номер Чөнгсон яг энэ Анталь их тулга Чөнгсон төрүүлсэн. Чөнгсон Улаанбаатар их тулга дамга авсан. Екатеринбург Будапешт их тулгуудын гүрэлтэ их тулга англиас 6 дахь медаль авлаа. Дэлхийн зөвлөлийн арга хөрөндөнд Азийн зөвлөлийн арга хөрөндөнд Мастерс юм гүмдэлд Аз Трин арга хөрөндөнд олон улсын хэмжээний Ганбаатар нарад цаг өндөр. Ховдорчийн баасан хөө Ганбаатар нарад цаг нар хосоор Хөрөндөлийн подиум дээр зогсох нэ. За өнөөдрийн үед Эрхэн Баяр маань финалтсан байгаа. Ингээд монголчууд өнөөдөр ихний өдөр Анталиг их тулгаас 3 медаль бүртгэн олгочтой болж байна. За удахгүй 60 кг хэмжээнд Арим Болтойгоо хүрлийн Хөрөндөлийн төлөө арна. За өнгөрсөн оны дэлхийн аваргын бүгд медаль Катрина Менц. За энэ дөрөв дараараа. Хөмөрөх гисэн хөмөрөх гүнд нууцаар нь тэмрээд ит мэд ицсэн одоо итэг нь болтолно одоо нарац итэг нь болтлаад өргөсөн өргөд дутууд уу цаашаа мордож гişгэ шидчихэж байгаа тэр мордож гişгэ шидээд гүцээлээ ойш мэдэрлээ яг итэг нь болтлаад мордож гişгэд мордож хаш гişгэд шидээд гарцаагүй яамны вазарий байлгүй яах вэ тэр хашч мордож гişгэд шидээд вазарий авчиж байгаа ойш мэдэрлээ өртөч өрсөлдөгчийн алдаан дээр бол мундаг ажиллаа итэг нь мултлаад нэг таадраа зөгж өрөж гаргаж гээд дутуутсан. Энд дэр дахиж итэг нь мултлаад мордож хашаад гişгээд хажууд нь шийдээд базар явахсан. Энэ гарцааг базар байлгүй яах вэ? Дэмжигч байгууллага Дом шурлаг.